хугацаа эхэллээ. Монголын Оюун Ухааны Академи шинэ эсэлтэд авч хэлснийг үзэж танд дуулгая. Монголын Оюун Ухааны Академи бол Монголын ирээдүй болсон залуучуудын оюуны хөгжилд үнэтэй хувь нэмрийг оруулдаг ийм хамт олон байдаг. Тэгэхээр үзэгч таны хувьд бол сонсон дуулснаа богино хугацаанд мартдаг бол мөн анхаарлаа төвлөрүүлэхэд бэрхшээлтэй байдаг бол энэ хамт олны олон талт сургалтуудыг авч та өөрийгөө хөгжүүлэх боломжтой. Мэдээллийн 900-д амьдарч байгаа та бидний хувьд бол маш их мэдээллийг одоо өдөр тутам авч байгаа. Тэгэхээр хэрэгтэй мэдээлэлээ системтэйгээр одоо тогтоож хэрэгтэй үедээ санахад тань одоо энэ хамт олны цогц сургалт танд хэрэг болно. Өнөөдөр хичээлдэр яг үх гэхээр мэдээж энэ өмнөх хичээлдэр хэдүүл энэ шатрын хөлөг дээр мороор нүүх энэ аргачлалыг сурсан байгаа тий. За энэ шатрын хөлөг дээр мороор нүүнэ гэдэг маань одоо ямар ач холбогдолтой вэ тий? Юу анхаарлаа төвлөрүүлж сурахын тулд энэ дасгалыг маш сайн хийж сурах хэрэгтэй гэсэн тий. За одоо F5-аас эхлээд тэгэд нэг цэг дээр хоёр удаа очил өгөө 64 нүдийг чээ дуусгах уу. За тий. Оюун ухааны академи одоо хичээл бол насанд хүрэгчдэд болоод хүүхдийн гэсэн юм хоёр ангиллаар явдаг. Тэгэхээр үзэгч та бүхэн ээж аавууд ах эгч нар болон хүүхдүүдийн сургалтанд хамруулж оюун ухааныг нь сайжруулж сэтгэн бодох чадварыг нь нэмэгдүүлэхээс гадна ой тогтолтой сайжруулж болох юм байна. За тэгэхээр албан байгууллагын сургалтыг ч гэсэн эднийх бас явуулдаг. Албан хамт олноороо та бүхэн ажлын байран дээрээ хамт олны сургалтыг бас авч болох нь. Тэгэхээр яг одоо л хүүхдийн сургалт явдаг анги тахмид бид нар орж ирээд байна. Тэгэхээр хүүхдийн сургалтын гол зорилго гэх юм бол тоглоом дээр тулгуурлаад маш хөнгө хөгжөлтэй аргаар хүүхдийн сэтгэн бодох чадварыг хөгжүүлдэг юм байна. Тэгэхээр Оюун Ухааны Академи одоо энэ хүүхдийн ангийн хичээлийн явцаас үзэж та бүхэндээ харуулъя. Тэгэхээр 2-3 дугаар ангийн хүүхдүүд одоо ямар төвшөнд сэтгэхүгээ хөгжүүлж маш олон оронтой тоог төвгөөхөн бодож чаддаг болсныг та одоо энэ хичээлийн явцаас харах болно. Үйл ажиллагааны үндсэн чиглэл бол сургалт байдаг. За өнөөх хүртэл бид бүхэн оюуны хөгжлийн олон талтын сургалтуудыг, цог сургалтыг суралцагчтай ингээд хүргэж явж байгаа. Энэ сургалтуудаас товчхон танилцуулах юм бол ой тогтоод хөгжүүлэх аргачлалын сургалт байна. Энэ сургалт маань ерөнхий боловсролын сургуулийн сурагчд болон насны хүрэгчдээ бүгдийг хамарсан юм суур чадварыг олохтой холбоотой юм сургалт байгаа. Өнөөдөр бид бүхэн мэдээллийн зам, мэдлийн өрсөлдөөний зам амьдарч байна. Тэгэхээр энэ их хэмжээний мэдээллийг бид бүхэн цэгцтэйгээр санахойдоо байршуулах энэ аргачлалд сургадаг гэсэн. За мөн одоо цээш тооны сургалт байна. Энэ нь болохоор маш олон инмет хүлээлүүдийг богино хугацаанд хийж сурах ийм сургалт байна. Цээжэр. За мөн хурдан уншлахын сургалт байна. Хурдан уншлахын сургалт гэдэг нь уншлахын дэвшилт шинэ арга техник байна. Жирийн үнийг 1 цагт унших зүйлийг 4:1 хугацаа буюу 15 минутанд өөрөө болгож тэрнийхээ хэрээр илүү сайн ойлгохын боломж өгдөг бас нэг сургалт. За мөн рубкин шоны төрлийн ийм сургалт байна. Энд дэр бол 10 хүртэлх төрлийн шоуг одоо суралцагчд маань эвлүүлж сурж байна. За судоку сургалт, гих мэтлэн одоо нийт 10 төрлийн сургалт явуулж байгаа. За тэгэхээр энэ сургалтууд маань болохоор оюуны спортын бас төрөл болж орж ирдэг. Тэгэхээр оюуны спортын тамирчин гэдэг утгаар нь бас зарим хүүхдүүдэд ингэж бэлтгэж байна, зарим суралцагчдаа бэлтгэж байна. Гэхдээ хүн болгоом юм оюуны спортын тамирчин болох албагүй. Хамгийн гол нь эндээс олж авсан чадвар, эндээс олж авсан мэдлэг, ажил амьдрал, хичээл ном дээр ашиглаж чадвал тухайн хүмүүс илүү амжилтанд хүрэх болов уу гэж боддог. Хүмүүсийн одоо ажил мэргэжлийн онцлогоос шалтгаалаад одоо маш их мэдээллийг унших шаардлагатай, маш их мэдээллийг бас тогтоох шаардлагатай юм ажил мэргэжлийн онцлог байдаг шүү дээ. Тэгэхээр үзэгч та бүхэн миний ой тогтол маш муу байна, маш их мартаж байна гэж өөригөө дүгнж байгаа бол Монголын Оюун Ухааны Академийн энэ олон талт одоо цогц сургалтууд
бас суух боломжтой. Тэгэхээр ажлынхаа цаг завар суухад бол цаг нь их юм боломж юм байлээ. Хүүхдүүдийн хувьд бол хичээл сургуулийнхын хажуугаар одоо 7 өнөгт 2-оос 3 удаа хичээлдэг учраас хайрцангуй юм ачаал байх та гэж бас хэлж байна. Тэгэхээр Монголын Оюун Ухааны Академийн одоо энэ хичээл заадаг багш нарын хувьд бол яг энэ салбарт мэргэссэн туршлагатай багш нар хичээлийг зааж явуулдаг юм байна. Тэгэхээр дэлгэцэн дээр гарч байгаа утсаар та Монголын Оюун Ухааны Академи хамт олонтой холбогдож байна.